3-2-ын давлалт. Гоё пас. Жером Нотго. За нэг хоёрын алцаг нь байлаа да. За түмийг бол бас энэ өдрийн одоо бас Жигонор тоглогчид орж дөрөв дээр тоглогч дэрс харагдаад байгаа. Хоёр Томсон тоглохон дээр Цэрэнбаатарын амгалт хономжтой болсон. Пирото гартаа тоглоод оруулсан. Ганцгүй хууралт. Пирото гарлуу зөксөн. Судраад орсон 3-аар явах уу? Уран баяраар довтолгоо яасан. Албанаас гаргаад ойртолоо Уран баяр. Адриатик. Пиротог довтолгоо шугам дагуулсан Адриатикийн хамгаалалт хономжтой. Хуурлаа. Уран баярын хамгаалалт хономжтой ганц хуурсан шугамны гадна унаж байна. Нийлүүл аюултай дарагдаад байна. Тэр малтын алтны дээгүүр довтоллоо. 4-4 дээр хамгаалсан хэдий ч тоглолт үргэлжлэхээр бөмбөг боссонгүй. Өндөр төгсөн Уран баяраар довтолгоо явна. Пиротогийн хамгаалалт. Жеромын довтолгоо яасан гаргадаггүй. 5 хожил Алтан Барс 13 хожил. Дараагаар Мегастарс 9 хожил. Дархан Могоос 9 хожилтойгоор гараа ичиж гарагдсан энэ дараагийн давалт яаж авах вэ? Ганц хүлээж авлаа. Хоёр Томс. Яа, хаалт оновчтой болсон юм да. Ай, ямар аймар шугам бэ. Квинтио Бразил тоглогчтой Бразил тоглогч нь Ивандро гэж одоо бас олон мэдэгдэг гэсэн тоглогч түмэнд ирж байна. Энэ жил бол Иранаас нэгдүгээр бүг орчлоо шүү. Ороод ирсэн бүдэрсэн дээш дараад оноогоо олдсон. За 2 онооны тэргүй довтолгоогоор 6 оноо авсан байгаа. Ганц холбоотой дөрөв рүүгээ явуулсан. Дунд шигжээ. 3 давалт болсонгүй. Жером довтолгоо хурдтай довтолж байна. Хаалтайгаа сэргүүлсэн. Ганцгүй довтолгоо. Анх хоёр орж ирэнгүүт даасан тоглолт үргэлжлэхээр бөмбөгөн дээр Уран баяр. Холбогчийн бөмбөг авлаа Мохсен. Тэндээш баригдахгүй нэ. За Уран баярт найдана. Уран баярын довтолгоо. Хаалттай гартаа явуулсан Нямдавгийн хамгаалалт хономжтой болсон. Дөрөв дээр ховлолт ирлээ. Хаалт хэрэгтэй байна. Хаалаа. Хаалтнаас гаргаж байгаа. За хоёр дахь тоглолтод төр мандах бөмбөг тоглолтод оруулсан. Дөрөв рүү холболтоо оруулчлаа. Адриатик. Жеромын давлалт. Дөрөв гоё пас байна. Ганцгүй довтолгоо. Метр 94-тэй. Хуурлаа. Араас Пирото. Дахиад хаалтныгаа сэргүүллээ. Хоёр удаа аваргын цом өргөссөн Цэрэнбаатар. Лигийн 3 удаагийн аварга. 3 араас явлаа. Уран баяр дэгүүтэл гээд оновч голчуудаа сая гар дээрээс нь явчлаа. Тэр болгон хаалтны гарын шууруулах. Ай, за дараагийн боломжийг алдсангүй. Уран баяр хоёр Томс. Гоё үлээж явлаа. Нямдаа нь ард намын довтолгоо явсан. Дэлгэн дээр хаалт оновчтой. Зэндээ биш гартаа тоглолоо. Хоёр дэлгэн дээр хуурлаа. Зэндээ биш мэдрэмжигээ. Хурлыг хамгаалаад довтолгоонд явсан хаалт оновчтой. Араас Пирото хаалтыгаар шүрэгцээ. Тайл бөмбөг нь. Дархан мөгс оноогоо авсан онооны харьцаа 14 14. Жеромины туурлаа. Хоёр алдараас гарч ирсэн хаалт байна. Жером Винити хуурал. Ганцхан хамгаалалт оновчтой болсон Уран баяр. Араас дотоод орууллаа. Сөрөг довтолгоо Жером Винити довтолгоо явнаа. Шугам эргүүлсэн. Уран баярын гарын шултай. Адриатик шугам дагуулсан Нямдавгийн хамгаалтад гоё мэдэрч байгсан. Татлагчлаа. Довтлоод тэр талгаа нэг гаргахааргүй аюултай хайж сэрдэг тоглож. Хаалтнаад хуулсан. Адриатик. Довтолгоо гарч Мегастарстай лигийн аварга авсан олон цаг амжилтууд үедээ Цэрэнбаатарт Жиромын довтолгоо. Албан сургалаа Урмбаяр. Ер нь оноогоор дээр шээ ороод ирнэ. 4 рүү ороод ирэх боломжтой. 23-23 оноотой. Албагаар байсангүй. Довтолгоогийн тоглолт хэрэгтэй байгаад байдаг. Нэг тоглогч тоглохгүй байгаад байна даа. Урмбаяраа довтолгоо явнаа. Давалтаа хүлээж авсангүй. Түмэг улсын Гандуулагын цэндээ биш. 22 онц одоо Ардаа онцоос зэндээ биш гэсэн бас бол бас аюултай байл шүү дээ. Нэгдүгээр мөг хойш явжлаа. Триотогийн давалт. За ганц хөл Түмэг бол улсын тоглолтыг бас нэлээд унших тоглогчдын нэг шүү дээ. Өнгөрсөн онд төгсийн Пүрэвдорж давалтыг гүйцэтгэлээ. Араас Приото хаахгүй. Тэгээ солилцоо гингүүтийн Брайан Валигаас сонголтгүй очиод байна. Урмбаяр зүгэн хийдгийн хийцэн байна да. Оноогоо явуулаад л байна да. Жером довтолгоо явсан. Хаалтны гартаа ашиглаа. Мэдэн Мегастарс Натур Бакстай тоглолтод үлджээ. Урмбаяр довтолгоондоо явсан. За Түмэг бол нэгдүгээр мөг авалт энэ онцгой юм аа. Ямар ч үйл тоглогч Венесуэлээс Квинтеро гэж одоо холбогч эсрэг байран дээр тоглогчид Түмэг бол бас авчирж байлаа. Энэ жил бас Бразилиас за шууд дамжуулалтын ерөнхий бэнтгчээр таны санхүүгийн хэрэглээг зогсоохгүй Сон ажиллаж байгаа. За алт асуулгарч орж тэр манхын хамгаалалт тоглолт үргэлжлүүлсэн. 3 ар явлаа. Тавер Томсын цодруулаад оруулсан. Хүсэлтэд найдсан да. Хамгаалалт амжилтгүй болсон байгаа 3 2 давал сая бас шогны гадуур явж байгаа давалт. Тэгээ Түмэг бол бас алдаа харахгүй нэ. Нягтай галтаар ороод ирлээ. Баяр Томсын довтолгоо ямар гоё боломж алдав да. Томас алдаа ихтэй тоглогч лээ. Араас Урмбаяр явнаа. Аалгүй явсан довтолгоон дээр Нямдавгийн хамгаалалт тусгаад ирлээ. Ямар гоё хамгаалж ба. Луис Пирото Алиг хамгаалалт оновчтой Осакад Урмбаярын довтолгоо явсан. Дөлгөөний хоёр гархан дунд довтолгоо орсон сулраад орсон. Араас цэндээ биш явнаа. 2 гарын албаныгаар сэргүүлээд довтолсоос Мураажхан 29 оноо авсан. Цэндээ биш 21 оноо авчлаа. 3 ээлжийн тоглолт 1 ээлжийн тоглолттой ойрхон байна. Пиротог хамгаалалт оновчтой болсон. 2-ын ар Жеромын довтолгоо Тэр мандахын ганцхан алд оновчтой болсон. Хаалтнаас Антины дундуур явж Пиротогийн давлалт. 3 араас Урмбаяр явнаа. Арын довтолгоо авсангүй. Нэлээн сунж довтоллоо.